танилцуулна. Энэ хамгийн гишүүнийг эндэрт урж байна. Дараа нь Батмөр гишүүн төсвийн байгууллагын дэгүүлийг танилцуулна билж байгаарай. Улсын их хурлын дарга хэрхэн гишүүдээ. Монгол Улсын их хурл 2003 оны 1 сарын 3-ны өдөр төрийн аудитын тухай хуулийг баталснаас хойш хугацаанд 10 удаагийн нэмэлт өөрчлөлт оруулах явцад хуулийн 58% нь өөрчлөгдөж бүтэц, нэр томьёо, хэсэг, заалт хоорондын уялдаа алдагдсан байна. Монгол Улсын их хурлын 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлтийн 25-р зүйлийн 1-р хэсгийн 7-р заалтанд төрийн санхүү төсвийн хяналтыг хараат бусаар хэрэгжүүлэх байгууллагын бүр эрх зохион байгуулалт үйл ажиллагааны журмыг хуулиар тогтооно гэж хуульчилсан билээ. Мөн Монгол Улсын их хурлын 2020 оны Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтүүд хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай 2-р тогтоолоор төрийн аудитын байгууллагын бие даасан үйл ажиллагааны хараат бус байдлыг сайжруулах, эрх хэмжээг нэмэгдүүлэх зохион байгуулалт үйл ажиллагааг үндсэн хуульд нийцүүлэх чиглэл баримтлан уг хуулийн төслийг боловсруулах талаар тодорхой тасгдсан билээ. Төрийн санхүү төсвийн хяналтыг хараат бусаар хэрэгжүүлэх, татвар болон татврын бус орлого, төрийн нийтийн өмчийг зохистойгоор төлөвлөх, тайлагнах, ашиглах, зарцуулах үйл ажиллагаанд тавих хяналтын иргэцэн үндсийг тогтоох зорилгоор төрийн аудитын тухай хуулийн тэнцэн найруулгын төслийг боловсруулан танилцуулж байна. Тус хууль нь 6 бүлэг 43 зүйл 108 хэсэгтэй бөгөөд хуулийн шинжилтийн гол агуулга нь 1-дүгээрт нийгмийн өмчийг төрийн нийтийн өмчийг хууль ёсны дагуу ариулын хэмэлттэй үр ашигтай үр нөлөөтэй төлөвлөх, хуваарлах, зарцуулахад хяналт тавьж төрийн санхүүгийн удирдлага сайжрна. 2-дүгээр төрийн аудитын байгууллагын бүрэн эрх зохион байгуулалт үйл ажиллагааны журам тодорхой болж төрийн санхүү төсвийн хяналтын үрээнд хамаарахгүй чиглэлийг төрийн аудитын байгууллагууд босд хуулиар нэмэгдүүлэхгүй байх асуудлыг үндсэн хуульд нээцүүлсэн болно. 3-дүгээр нь төрийн аудитэд хууль дээдлэх, хараат бус бие даасан байх, шударга ёсыг хангах, мэдээлэлээр бүрэн хангах, ил тод бодитой байх, төрийн аудитын олон улсын шаардлага стандартад нийцсэн байх зарчмыг тусгаж төрийн санхүү төсвийн хяналтын хүрээнд төрөлдсөн аудит их эргэцэн орчин бүрдэх юм а. 4. Төрийн аудитэд мэдээлэлээр бүрэн хангах зарчим тодорхой болж шалгагдах этгээдийн мэдээлэл авах баримт бичиг бусад зүйлстэй үн төлбөргүй танилцах мэдээллийн санд нэвтрэх зэрэг эргэцэн орчин бүрдэнэ. 5. Хууль тогтоомж захиргааны хэм хэмжээж өрчөгдөж хуулиар хүлээсэн алан үүргээ биелэлээгүй алдаа зөрчлийг таслан зогсоох, дахин гаргуулахгүй байх талаар өгсөн акт, алан шаардлага, зөвлөмж биелэгдэх, биелүүлээгүй бол хариуцлага тооцох эргэцэн орчин бас тодорхой болох юм а. 6-д нь алан тушаалтны төрд учруулсан хохирлыг төлөөлөх, үүргийн хэрэгжилтийг үндэсний аудитын газрын захин бууцанд байршуулж олон нийт хянах боломжийг бий болгож төрийн санхүү төсвийн хяналтын ил тод байдлыг хангана. 7-д нь төрийн аудитын байгууллагын ажилтан бүрэн эрхээ хэрэгжүүлэхэд нь саад учруулсан аливаа дарамт, шахалт, хууль бус нөлөөллийн талаар нөлөөллийн мэдүүлэг хөтлөх эргэцэн орчин бүрдэх, байгууллагын төсөв нь үйл ажиллагаагаа хараат бусаар хэрэгжүүлэхэд хүрэлцэхүйц эдийн засгийн баталгаа, албан хаагчдын нийгмийн баталгаа толгойтой харилцаа тодорхой болно. Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санаа бодитоор хэрэгжих боломжтой болж төрийн аудитын үйл ажиллагаа эргэцүү эдийн засаг хөндлөнгийн зөв бус нөлөөлөөс ангид байх баталгаа хангадаж хараат бус бие даасан байдлаар төрийн санхүү төсвийн хяналтыг үр дүндээ хэрэгжүүлэх эргэцэн орчин бүрдэнэ. Төрийн аудитын олон улсын стандартыг баримтлан шалгагдах чигээр төрийн аудитын байгууллагын хоорондын үүсдэг хууль хэрэглээтэй холбоотой маргаан буурах, алан тушаалтны учруулсан хохирлыг нөхөн төлөвлөх үүргийн хэрэгжилтийг мэдээлэх боломжтой болж төрийн аудитын шийдвэр хангадах нөхцөл энэ хуулиар бүрдэх юм а. Улсын их хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол Улсын үндсэн хуулиас их аван боловсруулсан төрийн аудитын хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлцэх хэсгийг хэлцэж хуулийн төслийг дэмжиж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За одоо төслийн талаар төсвийн байнгын орооны санал түгэнэлтийг Улсын их хурлын гишүүн Багагийн Батмөр танилцуулна. Жанжин аа